Сайн байцгаана уу та бүхэнд олон улсын амьдралд басан үйл явдлыг томилог хүргэе. Тусгаар улсын хамтын нөхөрлөлийн орнуудын ээлжид уулзалт басан байна. 12 дугаар сарын 22-ны өдөр басан энэхүү уулзалт нь жилийн тутмынхаа ажлыг дүгнэх зам мөн ирээдүйд ямар төлөвлөгөөтэй ажиллах талаараа ярилцах чухал уулзалт болсон. За энэ уулзалтыг шинэ жилийн өмнөх албан бус дээд хэмжээний уулзалт гэж нэрлэдэг. За энэ удаагийн уулзалтанд Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин, Армени ерөнхийлөгч Никол Пашинян, Белорусын ерөнхийлөгч Александр Лукашенко, Казахстаны ерөнхийлөгч Касим-Жомарт Токаев, Киргизийн ерөнхийлөгч Садир Жапаров, Тажикстаны ерөнхийлөгч Имомали Рахман, Туркменстаны ерөнхийлөгч Седар Бердимухмадов, Узбекистаны ерөнхийлөгч Жавхат Мирзов нар оролцсон байна. За тусгаар улсуудын хамтын нөхөрлөлийн орнуудын төрийн тэргүүнүүд Эрмитаж мужид зочилсан. За энэ үеэрээ музейн Герковскийн танхимд албан бос уулзалтаа хийсэн байна. За энэ удаагийн уулзалтанд ерөнхийлөгч Владимир Путин оролцож үг хэлэхдээ тусгаар улсуудын хамтын нөхөрлөлийн орнуудын жилийн ололт амжилтыг нэгтгэн дүгнэж улс орнуудын олон талт хамтын ажиллагаа амжилттай өргөжж байгааг онцолсон байна. За тэрээр хэлэхдээ Оросын холбооны улс болон тусгаар улсуудын хамтын нөхөрлөлийн орнуудын оролцогчдын хоорондын худалдааны хэмжээ энэ оны эхний 10 сарын байдлаар бараг 90 тэрбум ам долларт хүрсэн бидний хоорондын хамтын ажиллагаа сайн байгааг нотолж байна гэж хэлсэн байна. За тусгаар улсуудын хамтын нөхөрлөлийн орнуудын харилцаа хамтын ажиллагаа эдийн засгийн үйл ажиллагааг дэмжих зорилгоор валют санхүүгийн салбарт хамтын ажиллагаагаа өргөжж байгаа юм байна. За мөн Оросын холбооны улсын ерөнхийлөгчийн хэлснээр тусгаар улсын хамтын нөхөрлөлийн орнуудын хоорондын арилжааны төлбөр тооцоонд үндэсний валютын эзлэх үе одоо 96% эзэлсэн гэдгийг онцолсон. За мөн аж үйлдвэр дэд бүтцийн төслүүд түүний дотор хойд өмнөд зүүн баруун зэрэг логистикийн коридорууд, за түүний зэрэгцээ мөн импортыг орлох, технологийн бие даасан байдлыг хангах хүчин чармаалтууд урагшаа явж байгааг онцолсон. За шинжлэх ухаан, технологи, дижиталчлал, инновац зэрэг олон салбарт хамтын ажиллагаа өргөжж байгаа юм байна. За Путин ерөнхийлөгчийн хэлснээр 2025 онд тусгаар улсуудын хамтын нөхөрлөлийн орнуудыг даргалсан Тажикстан улс болон ерөнхийлөгч Имомали Рахман нарт бол тодорхой илэрхийлсэн. За мөн төрөөр Туркменстан улс тусгаар улсуудын хамтын нөхөрлөлийн орнуудыг 2026 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлээд даргалахтай холбогдуулан ерөнхийлөгч Седар Бердимухмадовт амжилт хүссэн байна. За бид шаардлагатай бүх дэмжлэгийг үзүүлэхэд бэлэн гэж Путин онцлон хэлсэн байна. Албан бус дээд хэмжээний уулзалтаар 12 дугаар сарын 21-нд Римский Карсавский нэрэмжит Санкт-Петербургийн улсын консервативт ёслол болсон. За энэ үеэр Узбекистан, Тажикстан, Кыргызстаны ерөнхийлөгч нарт Лев Толстой нэрэмжит инх тайвны олон улсын шагналыг гардуулсан байна. За эдгээр 3 улсын удирдагчийг Төв Азийн бус нутагт инх тайван аюулгүй байдлыг бэхжүүлэхэд хувь нэмэр оруулсан гэж үзэн энэхүү шагналыг олохоор шийдвэрсэн байгаа юм байна. Тусгаар улсуудын хамтын нөхөрлөлийн нийгэмлэг нь 1991 онд байгуулагдсан зөвлөлт холбоот улсыг задарсны дараа Оросын холбооны улсын зүгээс энэ бус нутагт хэрэгжүүлж байгаа эдийн засаг худалдаа, за мөн аюулгүй байдал улс төрийн нөлөөгөө хадгалах зорилготойгоор энэхүү байгууллагыг байгуулсан гэж үздэг. За эдийн засаг, улс төр, аюулгүй байдлын асуудлаар улс орнуудын хамтын нөхөрлөлийг бэхжүүлэх, хамтын ажиллагаа хөгжүүлэх зорилгоор ажиллаж байгаа. За тус байгууллагын бүрэн эрхт гишүүн дотор Армени, Азербайджан, Белорус, Казахстан, Киргизстан, Молдов, Оросын холбооны улс, Тажикстан, Узбекистан мөн одоо ордог. За мөн Туркменстан улсын хувьд бол түншлэлийн гишүүн гэсэн ийм статустаагаар ажилладаг юм байна. За Молдов улсын хувьд 2022 оноос хойш тусгаар улсуудын хамтын нөхөрлөлийн нийгэмлэгийн уулзалтанд оролцохгүй байгаагаа илэрхийлсэн. За оролцохоо бол зогсоосон байгаа. За харин энэ удаагийн уулзалтанд Азербайджаны ерөнхийлөгч бас оролцоогүй. За даваа гарагийн өглөө Азербайджаны ерөнхийлөгч Илхам Алиевийн одоо ерөнхийлөгчийн засаг захиранаас мэдээлэл гаргасан. За ерөнхийлөгчийн хувьд завгүй ажлын хуваарьтай байгаа учраас Санкт-Петербургт болох тусгаар улсуудын хамтын нөхөрлөлийн албан бос уулзалтанд оролцож чадахгүй гэдгээ төрийн мэдээллийн агентлаг болох Азертакаар дамжуулан мэдээлсэн байна. Алиевийн засаг захиргаанаас нэг өдрийн өмнө Санкт-Петербургт болсон мөн Евразийн эдийн засгийн удирдагчдын одоо уулзалтанд бас оролцоогүйг тэмдэглэсэн. За учир нь Азербайджан улс 2015 онд байгуулагдсан одоо эдийн засгийн холбооны гишүүн биш гэдгээ тухайн үедээ мэдэгдэж байсан юм. За харин энэ удаагийн уулзалтанд Азербайджаны ерөнхийлөгчийг оролцоогүй нь Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путинтэй одоо таагүй харилцаатай байгаатай холбон бас тайлбарлаж байгаа. За тухайлх юм бол Путиний ерөнхийлөгчийн хувьд за ялангуяа Оросын засаг захиргааны хувьд 2024 оны 12 дугаар сард 38 хүний амь насанд хүрсэн Азербайджаны зорчигч тээврийн онгоцын
одоо буудаж унгаас асуудал болсон. За энэ дээр бол ерөнхийлөгчийн цэцэг захиргааны зүгээс Оросын товтлогоноос хамгаалах одоо хүчин үүнд буруутай гэдгийг хүлээн зөвшөөрсөн. За Путин энэхүү мэдээллийг Тажикстаны нийслэл Душанбе хотод болсон Азербайджаны ерөнхийлөгч Илхам Алиевтай уулзсныхаа үеэр олон нийтийн өмнө хүлээн зөвшөөрч за хохирогчдод дөхөн төлбөр олгоно гэдгийг тухайн үедээ амлаж байсан. За ингээд хоёр талын харилцаа бол тухайн одоо асуудалтай холбоотойгоор нийлээд ийм хүндрэлтэй байдалд орсон болвол улам бас нэрвсэн үйл явдал босно. 2025 онд Путин Алиев нарын хоорондын харилцаа хурцтмал байдалд орох нэг үйл явдал босно. 6 дугаар сард Екатеринбург хотод бол олон жилийн өмнө болсон аллагтай холбоотойгоор Азербайджаны 10 иргэнийг бол сатуулсан. За үүнээс бол 2 иргэн болох Садян, Кусян, Сапаров нар бол тухайн үедээ амь насаа алдсан. За тэднийг бол үзэж байгаагаар Оросын аюулгүй байдлын хүчнийхэн баривчлагдсан хүмүүсийг бол үхтлэн тамлан зовоож за харин одоо нутагт нь буцахдаа зүрхний шигдээс байсан гэсэн юм худал мэдээллийг өгсөн гэж Азербайджаны талаас бол хэлж байгаа. За мөн одоо эдгээр одоо хүмүүсийн цогцыг буцааж өгтөө эд эрхтнийг нь эрэмблэгдэн одоо тасалсан. За их оронд нь буцаасан задлан шинжилнгээр бол тухайн иргэд бол харгас хэрцгийгээр задуусны улмаас амь насаа алдсан гэсэн ийм шинжилгээний дүн гарсан. За үүнийтэй холбогдуулан Азербайджан Оростой хамтарсан арга хэмжээ албан тушаалтнуудын айлчлалуудыг цуцалж эхэлсэн. За 7 дугаар сард ерөнхийлөгч Алиев Украины түрэмгийлийг хүлээн зөвшөөрөхгүй байхыг Украины иргэдэд тухайн үедээ уриалж байсан. За үүний дараагаас эхлээд Кремлийн дэмжигчид Азербайджаныг шин цэргийн ажиллагаа явуулна гэдгийг бол Азербайджаны эсрэг явуулахаас сүрдүүлгийн үйл ажиллагаа эхэлсэн. За мөн Оросын арим Одесс мужид байрлах газрын тос байгалийн хийх байгууламжуудад цохилт өгч ирсэн ийм үйл явдлууд болж байгаа. За тэгэхээр хоёр удирдагчийн таагүй хувийн харилцаа нь ийхүү тусгаар улсуудын хамтын нөхөрлөлийн орнуудын энэ удаагийн одоо уулзсанд нөлөөсөн байж болзошгүй гэж ажиглагчид тайлбарлаж байгаамаа.